Марти Хаус салбар дээрээс өнөөдөр мэдчилж байна. Өнөөдөр дахиад бид асуулт асуух болно. Хариуд нь бэлгээ өгөх болно. За, сайн байна уу, өгч. Сайн, сайн байна уу? За, асуултанд хариулаад бэлэг авмаар байна уу? За, авъя. За, тэгье. За, асуулт нь юу гэхээр маш энгийн асуулт байгаа. Одоо цагаан сар болох чинь айл болгон л угаалга хийж байгаа, цэвэрлэгээ хийж байгаа. За, тийм. А тэр угааж авах угаадаг юмнууд дотор хамгийн хэцүү угаагддаг юм та нэглээч. Одоо гэрийн нөхцөлд бол хөшиг, одоо гүнжил, адиал нас авартай хэцүү байдаг. Хоёул ингэ түргэн хэлэг хэлээл тэгэл бэлэг ав. За. Их бормор, баг бормор гэдэг үг. За. Энийг хоёлаа 3-4 удаа хурд хэл. За. Их бормор, баг бормор, их бормор, баг бормор, юу вэ? Их бормор, баг бормор, юу? За за, баярлалаа. За, сайн байна уу, өгч. Би танаас асуулт суугаад та бэлэг авах уу? За, тийм. Таваа хантай гэр чи хэдэн үнэтэй байдаг вэ? 81. 81 үнэтэй. За, маш зүг, баярлалаа. Их бормор, баг бормор, их бормор, баг бормор. Оо, чи амар хэлж байна. Угаа цэвэрлэгээ хийгдэж бүгдийг янзлж лам бурхан буудаг гэсэн. Тий. Тийм уламжлалтай үстэй манай монголч. Bubble Man 24 хаавал ийм арт салбарынхаа өвдөлттэй их юм чинь танд бэлэг болгож өгч байгаа шүү. Баярлалаа. Тий. Одоо цагаан сард өгч байгаа юм чинь та угаалга 20% хөнгөлөлтөй өрсөлдөрэй гэж. За. Одоо 30-аас 35 кг-ийн юм даацтай юм угаалга машин, Америк угаалга машинууд байгаа. Цаанаас ариутгагчтайгаа байгаа. За. Bubble Man-ийн тор байгаа. Би танд энийг торыг бас давхар бэлэг болгож өгч байгаа шүү. Торыг бас бэлэг болгоод бас За. өгье. Цагаан сарын өмнө бас дээшээ харсан сар, тий. За, тийм ээ. Би Тий. баярлалаа дүүтэй. Ажлын өндөр амжилт. За, сар шиндээ сайхан шинэлээрэй. За, сар шиндээ сайхан шинэлээрэй. Таны Сар шиндээ сайхан шинэлээрэй. За, баярлалаа. За, цагаан сарын угаалгыг төрүүлж хийгээрэй. А харин тэгнэ эртнээс одооноос хийгээд эхэлж байгаа. За.